зохиолч Морган Фриман дүүрэн Эрдэнэбат, хуучин судар. Зуны ихэнх сарын нэгэн тунгалаг өдөрт Сэлэнг аймгийн Сүхбаатар хотын цэцэрлэг дотор ногоон байшин дээр хоёр залуухан хүүхэн сууж байна. Тэр хоёрын нэг нь Цэцгээ, ногоон Зулаа гэж хоёр хүүхэн байж байлаа. Цэцгээ хүүхэн зааны ясан савх шиг хуруутай гараар нуурын усыг долгиотсон хар гизгэн илээд эрвийнхэн доловчийг эрээ мэндсэн алчуураар янзг нарийнхан хүзүүгээ ороогод цахилгэнд гагсан хонгор зуус шиг гунхалтсан сууж байна. Ногоон хүүхэн Зулаа найз залууга бодон суухдаа цэцгээг халж хай нэг инэмслээ түүний хөөрхөн уруулын цаанаас цав загаан шүдэн шинхэн засан дээр тонглон орны гэрэл туссан юм шиг харагдана. Эрэмэрэ хоц үлсэн ганган цэцгээгийн дэргэд эгэл нэгэн хуцтай зураач байсан ах дүрэн Эрдэнэбат байлаа. Эд Сэлэнг аймгийн Сүхбаатар хотын цэцэрлэг дотор чухам юу хийж байгаа тухай нэгэн залуу хурч ирэн асуувал бид хуучин судар уран сайхны кино хийж байгаа юм а гэж хариулжээ. 1371 оны үйл явдалтай холбоотой хуучин судрын хүрээлэнгийн тухай уран сайхны кино хийх болсон Зулаагийн хүсэл мөрөөдөл энхүү эхсэн түүхэн чухам зуны энэ дэлгэр сайхан өдөр байлаа. Хоёр үсгийн өмнө зүтгэн дээр тарьсан алаг цэцгүүд зөөлөн салхинд найган байгааг ууган цэцгийг харж байна. Тэрээр бүх юмыг элэн долонгүй байдлаар нэг чөвд харсан мэт байж энэ үеэр хэд хэдэн зураач хотын ойролцоо ирсэн тухай яг нь хөдөөний залуу Бендер гэдэг залуу хэлж гэнэ. Эдгээр зурагчдын нэг нь орхон хоёг дуулахтай 13 дугаар зуны үеийн хөсөмсөн нэлээд хэдэн цэрэгтэй байсан гэжээ. Байдал үгээр зогссонгүй. Нөгөө гэцэг төрөө гэдэг нэртэй нөхрийг хаяа нэг шанаадах боловч орхон эртний жанчны хувцастай найс цааш алхаснаа. Кино найруулагч Солонгойг дуудав. Аав Маршал Эрдэнэбат чухам хайшаа явсан тухай асууж байлаа. Хоёр үсгийн хувь дайлангийн тухай ийхүү ярьж байх хооронд Антгаа цэцэн хатны тухай кино чухам яаж хэцэн тухай дэвтэр өдөр болгон яригддаг байлаа. Олон уран бүтээлчдийн гараар үтсэн энэ сайхан киноны тухай цай цайштай кино олон олон гарсан билээ. Ану хатны зохиолыг Маршал Дүгрэн Эрдэнэбат ийхүү бичэн суух үедээ тухайн үеийн хев шинжийг тодорхойлсон байдаг. Сайхан цэцэрлэгийн дотор муухай хогтой өндөр том сав юу яаж готоох вэ гэсэн юм шиг яруу харагдаж байлаа. Төвний харс өдөр доошлох тусам олон бүр урт улсаар цэцгээг дамжаад Зулаагийн нарийнхан шилбэн дээр тусаад угарц өрөөсөн хүлээг нь угуйлдаад авсан юм шиг харагдаж байлаа. Цэцэрлэг дотор яваа хүмүүсийн хоёр үсгийн урт луужингийн үүшиг татгдсан хандаж байлаа.